Сайн байцгаана уу бүгдээрээ. За, өнөөдөр надтай хамт бүгдээрээ дахиад нэг гоё glow up өдрийг өнгөрөөцгөөе. Өнөөдөр би та бүхэнд би хэрхэн өөрийнхөө хэвлэлийн булчин abs-аа ингэж нарийнхан авч үлддэг вэ гэдэг талаараа хуваалцъя. За, ерөнхийдөө бол дасгал хөдөлгөөн хийдэг. Жим рүү 7 хоногтоо 2 юм уу 3 удаа очиод бүтэн биеийн дасгалаа хийчихдэг байгаа. Та ер нь та ямар ч хөдөлгөөнтэй байж болно. Өөхөө ер нь бага зэрэг шатаах хэрэгтэй. За, дараагийнх нь зүйл гэх юм бол би аягүй хэвлийн дасгал хийх дуртай. Хэвлийн дасгалыг хийснээр маш гоё тийм зураастай секси look ийг өгдөг. Түүнээс гадна та бидний яг энэ хэвлийн энэ хавьцаа solar plexus гээд бидний өөртөө итгэх итгэлийг гаргадаг энергийн цэг байдаг учраас тэр цэгийг маань маш их одоо идэвхжүүлж өгдөг. За, би өөрийнхөө сургалтан дээрээ болохоор 30 хоногийн ab challenge сорилтыг явуулж байгаа. Хэрвээ та эрүүл хооллоод бас надтай хамт дасгал хөдөлгөөн хийх юм бол миний өөрийнхөө хамгийн гоё хувилбарыг бүтээцгээе сургалтанд.